Энэ зогсоолоос гарч байгаа таны машины GoPro-г шүрвчлээ. Та гараад ирээч гэдэг чинь. Тэгээд гараад очсон чинь нэг юм нэг 20 итэл нэг охин. Ингээл бүндийтлээ айчихсан байж ингээл тэгсэн чинь яасан ингээл гэсэн. Би нэг мөргөчих шиг боллоо, та хараатгаач гэл тэгсэн чинь. Тэр угаасаа нүү юу байсан л та. Бүр айл хуучны юм байсан. Тэгэл харж ал өө яагаад ч хүн зүгээр зүгээр. Чи бас айгаад байгаа юм гэсэн. Шууд асуучихгүй гэдэг чинь. Ингээ байж. Харин тийм ингээл. Оо зүгээр зүгээр баярлалаа аханд хэлсэн чинь баярлалаа гэл тэгсэн чинь нөгөө чинь зүгээр чи явахгүй юм гэсэн чинь. Нэр юм уу гэд явахгүй байгаа чи хөөрхөн. Үгүй сая л хараа надаа нэг охин залгаж над руу. Уучлаарай, би ингээд таны машиныг хаагаа зогссон байгаа учраас та над руу залгачих. Би удахгүй яваад очино. Ингээд хүндрэл учруулж байгаад уучлаарай. Тэгээд би ингээ удахгүй очсон. Таны машиныг хэзээ ч хөдөлсөн ч би бэлэн байгаа. Айгу гоё юм тий. Тийм ийм. Энэ айгу гоё одоо соёл орж ирж шүү тий. Одоо нөгөө нэг манай хүү чинь манай содоо шүү дээ тий. Юунд Монте Розод нэгдүгээр ангиас орсон. Тэгээ би яг юун дээр школ полиц хийгээл очисон чинь яг ингээд хүүхдүүд яг буудаг, яг ингээд гарцан дээр нь ингээд ихэнхдээ ээжүүд заяа. Зогсоол хүүхдээ буулгаал ийшээ ийшээ өнгөрөө зогсоож ингээд би хүүхдээ болгосон ингээд амар тэр хүн чинь өөрийнхөө хүүхдийн ингээд аюулгүй байдлыг бодоод байгаа байхгүй. Тэр хүн чинь өрөөлийнхийг бодохгүй. Тэгэл хэлэхээр зарим нь амар уурлна. Эрчүүд бол ерөөсөө ямар ч асуудал байхгүй. Тэгэл би бодохдоо тэнд чинь бас нэг хүүхдүүдтэй төлбөртэй сургууль сургаж чинь ер нь бол нэг дундаж хүмүүстэй цалинтай орлоготой гайгүй хүмүүс байх тийм байсан байхгүй. А тэгсэн чинь бас <coughs> хүн болгон л хүмүүс сошиалыг ингээ муухай гэж яриад байна. Тэгсэн чинь энэ чинь сайн талаа өгч чинь. Би энэ жил нисэх дээр юу хийлээ? School police хийлээ. Бүр маргах ямар ч юм байхгүй. Би заримдаа тий чи хоёулаа таарсан тий. Би заримдаа ингээ гар өргөж амжиж байхад өөртөө зогсож чинь угаасаа хүүхдээ унгуут. Тийм мундаг тэр чинь л баг. Тийм энэ сошиал бас авах юм байна шүү. Тийм байгаа байгаа. Зөндөө юм.